Жижигцүгийн өсвөрийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн энэ сарын 22-ны өдөр жижигцүгийн өсвөрийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээний хөвгүүд олон залуучуудын ангиллын өрсөлдөөн боллоо. Энэ жилийн өсвөрийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээний дээрх 2 ангилалд нийтдээ 980 гаруй тамирчид өрсөлдсөн юм. Манай улсаас дэлхийн аваргын дивжинд 21 тамирчин хүч үзэж нийт 6 медаль хүртлээ. Өсвөрийн 45 кг-ийн жинд Шинбаатархын шин тулга алтан медаль хүртэж дэлхийн аварга боллоо. За тэрээр өнгөрсөн жилийн дэлхийн аваргад мөнгөн медаль хүртэж байсан юм. Медалийн төлөө Абу Дабигийн хүүхдэд таарсан. Тэрийг гараад гартаж өгөхээр ялсан. Жижигцүгээр хичээлээд 3 жил болох чинь. За Сэлэнг аймгийн засаг дарга, оргил даргадаа мөн спортын дарга Мөнхбат Эрдэнэт гишүүндээ 2 дугаар сургуулийн хамт олон 2 дугаар сургуулийн эмэгтэйгэн заргалтаа мөн ивэүүд бүгдэнд нь маш их баярлаа. Тэгээд бас их цэцэг багш, Инхбатар багш, Баска багш, Сарангоо багш эдэртээ бүгдэнд нь маш их баярлаа гэж хэлье. Мөн манай улсын тамирчдаас Шинэхүү, Бат оргил нар мөнгөн медаль, Одбаяр, Хосбаяр, Гарамхүү нар хүрэл медаль хүртлээ. За ингэснээр Монголын баг тамирчид өсвөрийн дэлхийн аваргаас нийт 11 медаль хүртлээ. кг-ийн жинд өрсөлдөж мөнгөн медаль хүртсэн би. Хамгийн сүүлийнх нь Украин хөвгт байсан. Тэгээд надаас давуу талтай өндөр байсан. Энэ жилийн дэлхийн аваргад оролцсон мөнгөн медаль авсан сэтгэл өндөр байна. Би 67 кг-ийн саарл бүсний ангилалд өрсөлдөөд хүрэл медаль авсан. Медалийн төлөө Оросын тамирчтай үзээд тэгээд ялагдсан. Энэ удаагийн дэлхийн аваргын зохион байгуулалт үнэхээр гоё байна. Тэгээд сэтгэл хангалуун байна. Жижигцүгийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн өнөөдөр мастерсын өрсөлдөөнөөр үргэлжилж байна. За энэ жилийн мастерсын дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд манай улсаас 9 тамирчин барилдах юм.